удахгүй ашиглалтанд орно. Энэ нэмэлт нь нэг дор 1500 хүнийг хүлээж авах хүчин чадалтай юм а. Манай сургуульч Сүхбаатар мэдээлж байна. Танд хөрөмж асуудал санхүүжилтийн бас шийдэж байгаа шүү дээ. Ер нь шинэ коронавирусын нөхцөл байдал дэлхийд дахин амаргүй хിവэрэ байна. Өнөөдөр өглөөний хамгийн сүүлийн мэдээгээр 7 сая хүн халдвар авсан байна. 405 мянган хүн хорвоо гарчээ. За манай улсын хувьд бол зөөвлөгдөн орж ирсэн тохиолдлууд бүртгэгдсэн байгаа. Эрүүл мэндийн салбар төр төм олон нийттэйгээ төрийн байгууллагуудтайгаа хамтран хагас жилийн турш коронавирусын халдвараас хориглон хамгаалж чадж байгаа. Тэгвэл дэлхийн улс орнуудад коронавирусын халдвар тархалт өндөр байна. Манай хилийн ойролцоох улсуудад мөн коронавирусын халдвар тарсан байгаа учраас бид бол бэлтгэлээ маш сайн ангах хэвээр. Тэгээд 10 жил гатсан их хүүхдийн эрүүл мэндийн 2 дахь төв гэж бид нэрлэж байгаа. Энэ нэмэлгээ 6 сарын 15 гэхэд барилгаа хүлээж авах ийм бүрэн болцоо үүснийг сая бид нар газар дээр нь үзэж таньслаа. За энэ нэмэлт бол сүүлийн 30 жил ашиглалтанд ороагүй эрүүл мэндийн салбарын томоохон бүтээн байгуулалт. Монголын хамгийн том нэмэлт бол их хөвгт эрүүл мэндийн үндэсний төв байдаг. 41 мянган метр квадрат. За энэ нэмэлт мань бол 34.2 мянган метр квадрат, 880 өрөөтэй, нэг дор 1500 хүн хүлээн авах хүчин чадалтай. Ийм сайхан нэмэлт үе таалгаа нэх гэж байна.